Ойрд энэ бие өвдөд. Дотор эрхтнүүд минь одоо юу болж идэм бол тоо. За. Бүх эрхтнүүддээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр бол эрхтнүүдийнхээ нийт асуудлыг ингэж шийдэх ийм өдөр байгаа. Тэгэхээр эрхтнүүд нэг нэгээрээ тулгамдаад байгаа асуудлуудаа эвтэйхэн эмх замбраатай хэлээл явъя те. Тийм, манай эзэн бол одоо өглөө зоолттой 2-оос 3 аяга кофе, хар кофе ууж байна. Тэгээ ингэхээр одоо бол би ачааллаа дийлэхээ байгаад одоо бүр байнгын дэлсээтэй, ингээд байнгын ингээд айгу дарамттай байна. Тэгээ энэ асуудлыг одоо шийдмээр байна. За, ойлголоо. За, энэ кофений асуудлыг би бас шийдэх гэж байгаа. Одоо өглөөд бол нэг аягийг уудаг байсан. Одоо бол 3-4 аяга болсон байна. За, дараагийн эрхтэн. Би нэг. За, энд за. Энэ манай эзэн сүүлийн үед өдөрт нэг хайрцаг тамхи татдаг байснаа болиод бүр хоёр хайрцгийг татдаг болчлоо. Ингэхээр нээрээ үнэхээр хэцүү байна. Өрөөсөн маань бүр ажиллагаагүй болоод устдаад алга болчлоо. Тэгэхээр энэ асуудлыг өтөр түргэн шийдэж өгөх хэрэгтэй байна. За, ойлгосон. За. За, энийг шийдэж өгнө. Би юу ямар эрхтэн билээ? Бүр элэг байна. Би бүр ийм болчлоо шүү дээ. Манай юу эзэн нэг сар дараалж сууж зогсоо зайлдгүй. Тэгээ одоо би ерөөсөө шингээж чадахгүй ингээ аймар хэцүү байна. Би бүр мушгаад дийлэхгүй байна. Дэлгээрээ бөөлж чинь сүлдээ. Наад асуудлыг чинь бол газар дээр нь шийднэ. Энэ юу байгаа? Энийг цаашаа өгөөд өгтөө. Энэ 9 дүк гээд аршаан байгаа заяа. Наа чи Кавказын. Наадхаа хэрэглэх юм бол чиний одоо нэг үйл ажиллагаа чинь тэр дороо сайжирна. Ойлгосноо? Тэгэхээр наадхаа яг одоо задлаад уугаад хэрэглээд. Тэгээ үр дүн бол тэр дороо мэдэгддэг тийм гайхалтай аршаан байгаа. За. За, дараагийн эрхтэн өөр ямар эрхтэн? Аа, энэ тэнд ходоод за. Шөнө оройн цагаар аймар их идээд байна. Аа, оройн цагаар идээд. Дүүрээд байна. Аа. Наадах чинь бас энэ болно шүү дээ. Энэ 9 дүк энэ 4 номер нөхгүй. Тэр 17 энийг цаашаа өгч. Ходоод бас энийг уучих заяа. Наадах чинь бас нөгөө ходоодны үйл ажиллагаа сайжруулна, гэдэсний гүрвэлзэх хөдөлгөөнийг бас сайжруулдаг ийм ид шидтэй юм байгаа. Заяа, аршаан штэ наа чи ерөөсөө тий. Бүгдээрээ элэг ходоод бол ингэ шийдчихлээ. За, элэг яаж гин одоо? 9 түкээ уугаад. Бүр өстө аймар гоё сэргээ болчлаа шүү дээ бүр. Бүр нүд онгойно гэдэг шиг. Над би ч нүдгүүч бас нүдгүүл те. Тэгээ одоо дахиад наадахнаас юу яагаад юм дөө. За, дараагийн эрхтэн юу лээ? За, би нэг юм хэлье. Ээ, чи бити бас ёо. Чамаг босгоор ингээд хамаг юм эргээд байна ёо. Энийг суулгаарай. Ёо. Илүү ихийг үзэхийг хүсвэл TV Top-ийн YouTube channel-ыг subscribe хийхээ мартуузай.